Тэгэхээр энэ Монгол банкны ерөнхийлөгчтэй холбогдлоо асуудлаар, огцруулах асуудлаар бидний гишүүд хоёр удаа одоо өргөх хүчгийг бол улсын хурлын дарагт өгч исэн юм аа. Гол үндсэн шалтгаан юу байсан гэхээр ерөөсөө энэ эдийн засгийн хямралын гол учир шалтгаан бол валютын ханш өссөнтэй холбоотой байна гэдэг асуудал. Тэр үн тогтворжуулах хөтөлбөрөөр бид нар үндсэндээ 3 тэрбум долларын валютын нөөцөө шавсан. Энэ нэргээд валютын ханш өсөхний хүчин шалтгаан болсон. 12 оны 7 сар долларын ханш 1345 байсан. Одоо 2000 болсон байна. Тэгэхээр энэ юу гэж хэлж ийм гэвэл импортын бараа 1 доллар тутмаа 700 төгрөгөөр өссөн гэсэн үг. Энэ үзэг 1 доллар гэхэд 12 онд бол 1350 төгрөг байсан. Одоо бол 2000 төгрөг. Тэгэхээр доллар тутамдаа иргэд маань 700 төгрөг илүү төлж импортын бараа худалдаж авдаг байсан. Энэ нь үнийн өсөлтийг бий болгосон, худалдаа авах чадварыг унагсан, цалин ямар нэг байдлаар өсөөгүй шүү дээ. Тийм учраас бол энэ хямралын гүнзгийрэх нэг шалтгаан бол энэ мөнгөний ханшны уналт байсан. Тэгээ сүүлдээ ингээд иргэд худалдаж авч чадахгүй болоод ирэхээр чинь барааны үнэ буурна шүү дээ. Тэгэхээр тэрийг бол үн тогтворчлоо, инфляци өссөнгүү, илгээр нь хэвтүүлэх байсан юм хэвтүүлсэнгүү гэж ард түмнэрээ тохурхсан байхгүй юу. Тийм учраас хоёр удаа бид нар огцруулах саналыг оруулсан юм аа. Гавья байгуулсан гэж хэлэхээс илүү нүгэл үлдсэн. Энэ бодиттой зүйл. Харин энэ дээр бол нэг ташаа одоо ийм зүйл гарсан юм аа. Энийг би цаашаа давтаж болохгүй. Монгол банкны буюу энэ одоо их хурлын их хурлд ажиллаа тайлагддаг байгууллагуудын даргаыг одоо томлох асуудлыг их хурлын дарга эдэлдэг эрхтэй. Огцруулах асуудлыг болвол их хурлын гишүүн. Хуулиараа тийм. Их хурлын дарга ганцхан ерөнхий нарийн бичгийн даргаал огцруулах санал оруулах эрхтэй. Гэтэл энийг л улан дагиш гэсэн байхгүй. Хуулин дээр байж байгаа шүү дээ. Монгол банкны ерөнхийлөгчийг огцруулах саналыг улсын хурлын гишүүн оруулсан бол 7 хоногийн дотор хэлчих ёстой. Холбогдох банкны хороо. Тэгтэл оруулж ирэхгүй их хурлын дарга нь эрхээ хэтрүүлээл ингээл энэ хүнийг хоёр удаа хамгаалсан. Тийм учраас бас би ийм зүйл байсан гэдгийг би хэлэх ёстой гэж ингэж бодож байгаа юм. Хэрэв эртхэн явсан бол илүү хохирол гарахгүй байсан байх гэж би ингэж боддог. 2 жилийн өмнө анх огцруулах саналыг оруулж ирсэн. 2 жил энэ хүн валютын ханшаар тоглосон шүү дээ. Экспортын компаниудад л тусалсан байхгүй юу? Доллар олж ирдэг компаниуд бол маш их ашиг олсон. Импортын бараа худалдаж авч байгаа хүмүүс бол маш ихээр ядуурсан. Энэ бол манай эдийн засгийн хямралын нэг гол хүчин зүйл ээ. Тэгэ энийг өөрөөд явахтаа бол маш том хохирлыг энэ нийгэмд авцраал ингээл явж байгаа хүн. Тэгжэл дүгнэх ёстой юм аа. За давасрын гүшин санал хэлчлээ. Бас хүн гүшин асуулт.